Монголын мэдээ сувгийн зочны ярилцлага үзэгч та бүхэнд хүрч байна. Тэгэхээр олон аж ахуйн нэгжийн дунд хүлээлт үүсгээд байгаа татварын багц хуулийн хүрээнд бид татварын багц хуулийг улсын хурлаар батлуулах ажлын хэсгийн ахлагч улсын хурлын гишүүн Баттүмэртэй ярилцаж мэдээлэл хүргэж гэж байна. Тэгэхээр засгийн газар одоо улсын хурлд энэ татварын багц хуулийг өргөн бариад бага хугацаа өнгөрсөн хизээ батлагдах бол гэсэн хүлээлт олон аж ахуйн нэгжийн дунд байна. За татварын багц хууль улсын хурлд өргөн баригдаад 8 сар гаруй хугацаа өнгөрч байна. За энэ хугацаанд бол юу гэхээр бас нэлээд хошилж байна л да. Энэ үедээ улсын хурлын үйл ажиллагаатай бас холбоотой 1-р, 2-р бол энэ хуулийг батлахад маш их тооцоо судалгаа хийх шаардлага байна. Тийм учраас энэ өнгөрч байгаа хугацаанд бол тооцоо судалгаанууд бол хийгдсэн. Ажлын хэсэг байгуулагдсан. Улсын хурл дээр 11 гишүүний одоо бүрэлдэхүүнтэй. За тэгээ би ахалж байгаа ингээд ажлын хэсэг ажиллаж байна. Ажлын хэсэг бол 4 удаа уралдаж гол гол асуудлуудаа ярьсан. За ажлын хэсэгт туслах дэд ажлын хэсэг гэж байгуулсан. За энэ дэд ажлын хэсэгт нь бол татварын байгууллага, сангийн хаан. За тэгээд энэ бизнесийн байгууллагууд, худалдаа аж үйлдвэрийн танхим гээд маш их олон байгууллагууд 20 гаруй байгуулга, 20 гаруй төлөөлөлүүд ингээд оролцсон юм шиг. Энэ татварын хууль олвол юу гэхээр бусад одоо урд нь гарч ирсэн өөрчлөлтүүдээс ирс ялгаатай юм л да. Тэгэхээр энэ ямар ялгаанууд байна гэхээр магадгүй одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа жижиг татвар төлөгч, жижиг аж ахуйн нэгжийн тхиилтэд ойлгуулж байгаа. Тухайлбал одоо хялбарч болсон татварыг хуульчилж өгч байгаа. 1.1 хялбарчсан татвар гэдгийг та бас тайлбарлаж өгвөл мэдээж нөгөө ээлтэй гэдэг утгаараа юу гэдэг энэ 1.5 тэрбумаас одоо доош орлоготой аж ахуйн нэгжүүд эдгээр их олон боломж нээгдэж байгаа гэж харж байна. За хялбарчсан татвар гэдэг бол юу гэхээр аж ахуйн нэгж эрхэлж бизнес эрхэлж байгаа хүн 50 тэрбум 50 сая төгрөг борлуулалтын орлоготой нэг жилд борлуулалтын орлоготой бол тэр ашиг орлого тооцохгүйгээр жилд нэг удаа 1% татвар төлнө гэж байгаа. Өөрөөр хэл 50 тэрбум төгрөгийн орлоготой жижиг бизнес эрхэлдэг хүн бол нэг удаа татвар төлөнгөөтэй 500 сая төгрөгийн татвар төлчихнэ. Энд нийт татвар төлөгчийн одоо талаас илүү хувь нь одоо баг амрах гэж байгаа байхгүй 38 мянга орчин мада аж ахуй нэг жижиг аж ахуй нэг шамарчж байгаа. Дараагийнх нь болохоор зэрэг юу гэхээр жилд 1.5 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуй нэг жилд 2 удаа татварын тайланд ошаа. Аа тэгэхэд 1% татвар төлнө. 1.5 тэрбум төгрөгийн одоо борлуулалтын орлого гэдэг маань бол юу гэхээр жилд бол юу гэхээр 1.5 сая төгрөг төлнө. Энэ бас одоо их олон аж ахуй нэг 40 гаруй одоо өргөл 40 гаруй хувь нь энэ одоо шатлалт амрагтай явчихж байгаа. Аха. Тэгэхээр одоо юу гэвэл энэ бол жижиг аж ахуй нэгжүүдийг дэмжихэд маш том бодлого гэж харж байна. Гэтэл нөгөө талдаа том аж ахуй нэгжүүд юу гэвэл борлуулалтын орлого бууруулахын тулд жижиг компани болгоод хуваачихгүй өөрөөр хэлэх юм бол одоо улсад төлөх татвар багасгүй гэсэн боломж л байна. Тэгэхээр энэ эрсдлийг хэрхэн яаж харж тооцох вэ? Тэгэхээр энэ эрсдлүүдийг тооцож байна. Тийм. Манай одоо сангийн яам татварын байгууллагын ийм эрсэл бол харьцангуй бага гэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр хялбарчлуулсан татвар төлөхөд 1.5% татвар одоо өөрөөр хэл 1.5 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой бол бас 1% гэж байгаа. Тийм учраас эрсдэл бага гэж үзэж байгаа юм л да. А тэгвэл хялбарчлуулсан татвар бол тайлан гаргахгүй ямар нэгэн одоо тийм ашиг орлого тооцохгүй зүгээр 500 сая төгрөг тушаагаал тэгэл ямар ч бизнес эрхлэх яваад байх боломжтой болчихж байгаа. Тийм учраас жижиг аж ахуйн нэгжүүдийн хувьд бол дахиад жижигрэх тийм одоо эрсдэл бол харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр энийг яаж зогсоох вэ гэдэг юм дараа бид нар бол боцсооч ярьж байна. За одоо энэ хуулийн төслүүдийг улсын хурал мэдээж чуулган намрын чуулган хааж байгаа учраас хаврын чуулганаар хилэлцэх болов гэсэн үйлдэл шүү дээ. Тэгэхээр бас хугацаа байх шүү. Тэгэхээр энэ хаврын чуулган 4 сарын ихэр нэгдэж штэ. Энд бол хилцэх хэргийн хилцэх удаа асуудлуудын ихэнх тавигдсан байж байгаа. Тэгэхээр бид нар энэ үлдэж байгаа хугацаанд олон илүү их сайн ажиллах шаардлагатай. Тооцоо хийх шаардлагатай. Ийм байгаа. Тийм учраас бол энэ дээр бол бид нар бол ажиллаж байна. Энийг сонь нь одоо тоонууд байна л да. Жишээлбэл Монгол улсад одоо өнөөдөр 160 гаруй мянган аж ахуй нэгж байна. Өнөөдөр яг одоо тайлнага тушаад 50% 80 мянган аж ахуй нэгж. Үлж байгаа 80 мянган аж ахуй нэгж нэгс тайлнад.
Тэгэхээр 80,000 аж ахуй нэгжийн одоо үндсэн даваар 75-6,000 нь бол энэ нэг хувийн татвар дараа тооцогдоо явчихж байгаа. Саяхан манай татвар байгууллагыг тооцоо гаргасан байлээ л судалгаа гаргасан. 23,000 аж ахуй нэгжийг хамруулад ингээд тооцоо хийсэн чинь нэг их 80 төгрөгнөөс тийш борлуулалтын орлоготой 6 аж ахуй нэгж байгаа. 100 тэрбумаас одоо өргөл тийм ээ 100 тэрбумаас нэг их 80 төгрөгийн одоо борлуулалтын орлоготой аж ахуй нэгтэй тал орчин байна. 10 тэрбумаас 100 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуй нэгжнэ 505 гэсэн тооцоо. Ингээд үзэхээр нэг 580-д аж ахуй нэгж Монгол улсын энэ аж ахуй нэгжийн орлого халуун татвараар төлдөг орлого бараг үндсэндээ 90% хүртэлж байгаа. Тэгэхээр Монголын татварын орчин ямар байна гэхээр үндсэндээ нэг 500-аас 600 мянган аж ахуй нэгж. Тэгээд зөвхөн 500-аас 600 аж ахуй нэгж бол үндсэндээ татвар орлого 80-аас илүү хувь хүртэлж байгаа. Дээр нь одоо дахиад 2000 орчим аж ахуй нэгж 10% татвар тоног одоо тооцогддог аж ахуй нэгж ингээд ирэхэд 2500 орчим аж ахуй нэгж Монгол улсын татварын 90% хүртэлж байгаа байхгүй. Тэгэхээр татварын одоо шинээр одоо батлах татварын хуулийн одоо гол концепц бодлого бол юу гэхээр том татвар төлөгчдөөс болоод авдаг татварын хувь хэмжээг 25% нөлөөтэйгээд авъя. Жижиг татвар төлөгчдөөс жижиг бизнес эрхлэгчдийн хувьд бол бизнес үйлчлэх эрхлэгчдийн хувьд бол маш их сайхан юм боломж олдож байна л да. Яг энэ хөнгөлтийг Монголын эдийн засаг даах уу юу гэдгийг бид нар бас тооцож байгаа. Энийг бол ямар нэгэн хойшлуулаад ингээд байгаа бол байхгүй. Маш их одоо тооцоо судалгаа хийх шаардлага нэгдүгээр төсөж байгаа. Хоёрдугаарт бол юу гэхээр Монгол улс одоо энэ дэлхийн одоо зах зээлийн нэг хэсэг болж ингэж явж байгаа. Монгол улсад гадны одоо хөрөнгө оруулагч нар оржиж ажиллаж байгаа. Монголоос гадаадад одоо эргэлүүл Монголоос гадаад үдирдэг. Монголоос үдирч байгаа үдирдлэг нь Монголд байдаг гадаад ажилтны бас компаниуд байна шүү дээ. Энэ болгоныг зохицуулсан хууль эрх зүйн маш их нарийн зохицуултуудыг хийх шаардлага байна. Тэгэхээр цаашдаа бас энэ зээлийн хүү бууруулах ажил өөрөө энэ татварын шинжилэлтэй хэрхэн яаж уялдаж холбогдож байгаа бол за ер нь бол энэ татвар зээлийн хүү бол маш өндөр байна гэж олон хүн шүүмжилдэг шүү дээ. За зээлийн хүү бууруулна гэдэг чинь их том ойлголт юм аа. Макро эдийн засгийн их том бодлогод хэрэгжүүл тэрний үр дүнд одоо бий болдог. Татварын бодлоор шууд одоо зээлийн хүү болгоно гэсэн тийм ойлголт бол байх одоо боломжгүй. Харин зээлийн хүү буурахад татварын одоо зөв чиглэсэн бодлого бол их нөлөөтэй. Зээлийн хүү одоо бууруулах зорилгоор банкуд гадаад дотоодын хөрөнгийн биржүүдээр өрийн бичиг хувьцаа гаргасан тохиолдолд ногдол ашиг юм болно. Хүүгийн орлогод 5% татвар өндөрлөх энэ хуулийн төсөлд явж байгаа. Дотоодын одоо банкны их өсвөрөөс одоо татсан зээлийн хүүд ногдох халуун татварын хувь хэмжээ мөн 5% болох бас ийм татварын их боломжтой сайн нөхцөл бол энэ хуулийн цогтой явж байгаа. Ер нь энэ татварын асуудалтай холбогдуулаад үүсдэг бас нэг асуудал нь бол манай улс бас саяхан хар жагсаалтанд Европын холбооны одоо хамтран ажиллахгүй хар жагсаалт саарл жагсаалтанд оруулъя гэдэг асуудал хөндөгдөж ирсэн ш. Тэгэхээр энэ асуудал өөрөө явж явж зөвхөн Монгол улсын бас эдийн засгаас хамаарлаггүй бас дэлхийд бас Монгол улсын нэр хүндтэй холбогдох асуудал болоод явчихаар байна л да. Тэгэхээр ер нь энэ талаар яг хууланд яаж туссан байдгийн болоо шинжилэлээр. За ер нь бол Монгол улсын хувьд бол гадна талдаа яг үрэн чиглэж байгаа энэ одоо татварын зорилгоор хамтарч ажилддаг улсуудын хар жагсаалтанд одоо 2017 оны 11 сард Европын холбооноос оруулсан байна. За энэ дээр бол манай одоо олгох байгуулгын засгийн газараас эрчимтэй ажиллаж тэр ашиг шилжүүлэхдээ олгох бивс гэд хэлцээрт орж энэ хар жагсаалтаас бол гарсан байна. Аз намхан долоо мөс нутгийн энэ мөнгө ухах терроризмтэй тэмцэх байгууллагын бас тэр эрчимтэй хяналт Монгол бас явж байгаа. Монголоос гарч байгаа гарал үүсэл нь бол Монголоос гардаг. Тэгээд дэлхийн бүх цэвүүд очдог. Магадгүй одоо тэр халуун цэвүүд сирэн дэргээд энэ байгууллагуудад одоо хүртэг тэнхэн байгууллагад хүрчээж болшгүй гэсний үндслээр бол энэ хоёр байгууллагын хар жагсаалтанд орсон байна. Тэгээд
вебскэлцээр толуул Монгол Улс нэгдээд олон улсын одоо шилдэг туршлагуудыг ажил хэрэг болгохоор хуулийн төсөл тусгай явж байгаа. Үүн дээр үн шилжилт гэж олон одоо газар компаниуд байгуулаад тэр одоо нэг компанийн ашгийг нөгөө рүүгээ шилжүүлдэг. Монголд одоо ажиллаж байгаа компани ашиг бол Канадад юм уу? Канадад ажиллаж байгаа компани ашиг Монгол руу дамждаг. Тиймээс энэ үн шилжилтийн хяналт шалгалтын асуудлаар татварын ерөнхий хуульд тодорхой саалтууд оролцсон байна. Давхар татварын хэлцээр тамрагдах татвар төлөгчийн одоо тэр маргааны хяналт шийдвэрлэх хугацааг нь нэрээ тусгаж өгсөн байна. Вебскэд чирээн хүрээнд зарим хөнгөлт чөлөөлтийг хязгаарлаж өгсөн байна. Хүүгийн зардлыг хязгаарласан байна. Монгол Улсаас үйл ажиллагааг нь удирддаг гадны одоо байгууллагуудын тэр ажиллагааг боловсронгуй болох, хяналттай болох чиглэлээр бас тодорхой заалтууд тусгатаа явж байгаа. Тийм учраас Монгол Улсын өнөөдрийн татварын хууль маань бол дэлхийн жишгт хүрсэн. Дэлхийн жишгт нийцж байгаа. Ийм хууль болж байгаа гэж хэлж байна. За, дэлхийн жишгт нийцж байгааг та тодтоглоо. Тэгээд яг одоо бодит энэ дотоодтой үүсдэг нэг асуудал юу гэдэг гэхээр татварын алба хүн цорталтай маш олон гэж тайлан нэгтгээ татварынхантай харилцаад хэцүү байна гэж ажихуй нэгжүүд бас илэрхийлдэг. Энэ асуудлаас засгийн газарт илэрхийлж байсан л та. Тэгэхээр энэ талаар ямар зохицуултууд орсон байгаа болоо? За, маш их олон зохицуултууд орж байгаа. Татварын байгууллагыг магтдаг улс гэж дэлхийд хүн гэж ярасаа байдаг. Тийм ээ. Тийм учраас бол Монголд бол адилхан л байна. Тэгэхээр харьцангуй бол Монголын одоо татварын байгууллагын хувьд бол бас 30 жилийн хугацаанд сайн ажиллаж энэ зах зээлийн одоо нийгмийн татварын харилцаа системийг одоо бий болгосон. Татвар төлөгч одоо энэ хуулинд бол юу гэхээр их олон сайн талууд байна. Татвар төлөгч өөрөө одоо сайн дураг үндсэндээ тайлангаа засч болдог. Хуучин бол татварын албанд өгсөн бол засч болдог. Зөвхөн хямд шалгалт хийсний дараа засч болдог. Одоо бол засварлах боломжтой. Өөрөөр хүний алдаатай байдлаас, хайхрамжгүй байдлаас буруу тоо тавиад өгсөн бол тэргээ засах боломжийг олгож байгаа. Нэг давагдал нь. Хоёрдог нь бол татвар бол төрийн оршин тогтнох үндэс шүү дээ. Монгол Улс татварын хаваац бүрийн нэмэгдүүлэл их хэмжээний татвар одоо авч чадах юм бол бидний салин хөлс одоо тэр нийгмийн халамжтай холбоод Монгол Улсын өрсөлдөх чадвар дэшилт, Монгол Улсын батлан хамгаалалт, нийгмийн халамжийн чиглэлийн бүх үйл ажиллагаа одоо нэмэгдэн бид салингаа нэмэгдүүлнэ, орлого нэмэгдүүлгээд байгаа эцэс татвартай холбоотой. Тийм учраас татварын байгууллагын дээр татвар хураадаг үг одоо өргөлөлт эрхийг бид нар нэлээд их тодорхой болгож үйлчилж өгч байгаа. Ер нь эхний ээлжинд бол юу гэхээр хүний амьнас эрүүл мэндэд очирсан хохирлын гэм хохирлыг арилгуулах. Дараа нь бол барьцаа эрхийн дараа ирэмбэлж 3 дугаарт нь. Одоо татварыг шууд авдаг бол хуучин болохоор зэрэг шүүхэн шийдвэр мэдвэр гэдэг ингээд хэдэн жилийн дараа авахлах нөгөө аж ахуй нэгж авах юм юу гэж болоод татвар хамгийн сүүлд ордог байсан. Тэгэхээр одоогийн шинэ хуулиар бол 3 дугаарт нэрмэлээд нэхэнд нэрмэлээд татвар авчаа гэсэн ийм зүйлийг оруулсан юм байна. Тэгэхээр татвараа одоо төлөхөөс зайлс хийх үе гэдэг болгоомжлолоос төрд байдаг. Тэгэхээр яг энэ асуудлыг хуулийн шинжилгээний хүрээнд яаж одоо зохицуулж байгаа бол? За, юу яаж байгаа юм? Ер нь бол одоо үн шилжилт гэдэг бид түрүү ярьсан шүү дээ. Одоо өөрөглөл дэлхийн нийтээр үн шилжилтийн талаар бол үн шилжүүлээд одоо өөрөглөл татвар ногт орлоо хасгачдаг. Ийм зүйлийг бол цаашаа гарахгүй байлаа бид нар хийе гэж. Хоёр дахь асуудал бол одоо өөрөглөл олон улсын хэмжээнд мэдээлэл солилцдог бол. Өөрөглөл бид одоо Канадын тал, Америкийн тал, Английн талтай олон мэдээллийг солилцдог. Тухайн аж ахуй нэгжтэй холбоотой мэдээллийг солилцдог ийм боломж хуучин үйлдэлд бол байхгүй. Гурав дахь асуудал бол юу гэхээр энэ татварын хяналт шалгалтыг зөвхөн эрсдэл зориулж хэлдэг. Ада түрүүний чаас уудаг, татварыг олон дахин шалгадаг, хүн сурталтай.
Тэгэхээр эрсдэлтэй аж ахуйн статурын мэдээллийн бааз гэж, хөндлөнгийн мэдээллийн бааз гэж. Тэр татвар төлөгчтэй холбоотой янз бүрийн сувгаар ирсэн мэдээллүүдийг нэгтгээд байж. Тэгэхээр тэнд одоо байж байгаа мэдээллийг үндэслээд эрсдэлтэй татвар төлөгчийг одоо шалгадаг. Эрсдэлгүй гэж үзэх юм бол аж ахуйн нэгжээдийг бол хичнээн жилээр шалгахгүй байж болно. Энийг бол хууль шиг зааж өгсөн. Шинэ хууль. Хуучин хуульд бол ийм эрх бол татварын албанд байгаагүй. 2 жил тутам, 3 жил тутам, 5 жил тутам заавал шалгадаг гэсэн. Ийм байс. За тэрнээс гадна өнөөгийн хуулиар татварын яг өнөөдөр мөрдөгч байгаа хуулиар татварын үрийг 2 сараар сонгох эрх бол татварын ерөнхий газрын дарга байсан. Одоо өнөөдөр үүсэж байгаа нөхцөл байдлаа уялдуулад 2 жил хүртэл хугацаагаар тэр үрийг бараг дуусгах нөхцөл байдлаа уялдуулаад 2 жил хүртэл хугацаагаар сонгох боломжийг хууль тусгаж өгч байгаа. За маргаангүй татварыг шууд хураадаг ийм эрхийг бол бас татвард өгч байгаа. Тэгэхээр ямар нэгэн одоо санаатаагаар татвар төлөгч татвар төлөх үүргээ санаатаагаар зогтлох зайлшгүй гэдэг ийм одоо эцэст нь бол тэр одоо төлөхгүй болохоор шүүх танддаг. Шүүхийн шийдвэр хэрэгжих шат хэрэгжих явсаар байгаа 2 3 жил болоод эцэст нь төлөх гэв юм байна. Тийм учраас бол татвар хураах одоо үйл ажиллагааны гүйцэтгэлийн эрх мэдлийг өөрчлөхөөр одоо төлөвлөж бид нар байна. Татварын маргаан таслах зөвлөгч байна. Тэгэхээр ямар нэгэн маргаантай асуудал гарлаа гэхэд татварын байцаагчтай маргаан үсгэлээ гэхэд 2 шатаар явдаг. Одоо бол 1 шатаар. Гэх мэт олон одоо тийм татвар төлөгчд хэрэгэл бол ашигтай. Хүн зуртлыг багасгасан цаг хугацааг багасгасан татварын албаны одоо тэр үрэг хэлбэл эрх үүргийг тодорхой болгож өгсөн олон заалтууд энд явж байгаа. Тэгэхээр хувь хүний орлогын албан татварын тухай хуулийг шинжилж байгаа гэж энэ гол одоо зохицуулт нь юу вэ? Та энэ дээр товч мэдээл. За аж ахуйн нэгжийн орлогын албан татварт бол жижиг аж ахуйн нэгжүүд нэг хялбарсан татвар нэвтрүүлж байгаа. Тэгээд тэрнтэй ойлдоод олон юм хэр хувь хүн өөрөө одоо бизнес гэдэг бол өөрийнхөө хүсэлтээр 50 сая төгрөг орлуулалтын орлоготой бол бас нэг удаа өөрөглөл орлого бодохгүйгээр ашиг тооцохгүйгээр нэг удаа нэг хувийн татвар төлөх боломжийг олгож харж байгаа. За бичиг бодлого ажил үйлчлэгээс орлого олж байгаа хүний одоо татварын харилцааг их боломжтой болгож байгаа. Гадаадад төлсөн татварыг төлөө зах татвараас нь одоо хасч тоосж байгаа. Байнга орсон суугч одоо татвар төлөгчийн тодорхойлт их боломжтой болгож өгч байгаа. Монгол улсад орсон суудаг татвар төлөгч, орсон суудаггүй татвар төлөгчийн хооронд одоо ялгаатай тэр байдлыг их тодорхой болгож өгч байгаа. Начаал татвар ачааллыг жинг болгож өгч байгаа. Татвар ногдох орлого болон төвний ангил тодорхойлтуудыг боловсронгоо олгож өгч байгаа. Татврын хөнгөлөлт чөлөөлтийн дээр одоо үр ашгийн нэмэгдүүлэх шиг ийм бодлогод болов суугаа явж байна. За баярлалаа танд. Зөвхөн Монголын мэдээ сувгийн зочны цагаар улсын хурлын гишүүн Баттөмөр оролцож татврын багц хуулийн хүрээнд ямар ажлууд хийгдэж байгаа вэ? Энэ талаарх мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа.